нь орж байна. За, Социал демократ эмэгтэйчүүдийн холбоо ээлжит хурлаа хийгээд таныг 99.7%-аар сонголоо. Ер нь одоо цаашид та ямар бодлого хэрэгжүүлж ажиллахаар Таны мөрийн хөтөлбөр юу вэ? За, Социал Демократ Монголын эмэгтэйчүүдийн холбоо Монгол Ардын намын дүрэм, за өөрийнхөө холбооныхоо дүрэмд заасны дагуу энэ удаа бас ээлжит улсын их хурлаа хийж шинэ бүтэц зохион байгуулалтаа эхлүүлж байна. 1 сарын 13-ны өдөр бага хурлаа хуралдаж их хурлыг зарласан. За, ингээд 521 төлөөлөгчтэй байхаар одоо их хурлынхаа квотыг тогтоож, өнөөдөр 521 төлөөлөгчөөс 89% ирцтэйгээр их хурал маань амжилттай зохион байгуулагдаж байна. За, ингээд миний хувьд одоо ерөнхийлөгчид нэр дэвшиж мөрийн хөтөлбөрөөр танилцуулахдаа үндсэн таван бодлогыг хэрэгжүүлнэ гэдэг ийм танилцуулгыг хийсэн. Бид социал демократ үзэлтэй эмэгтэйчүүд ямар хүлээлттэй байгаа юм бэ? Нийгэм ер нь биднийг юу гэж хардгийг? Социал демократ үзэлтэй эмэгтэй хүн ямар байх ёстой юм бэ гэдэг дээр би бас одоо намынхаа дэргэдэх стратеги активмаар судалгааны ажил бас захиалж, судалгааны үр дүндээ тулгуурлан энэ таван бодлогыг бас гаргаж танилцууллаа. За, нэгдүгээрт нь одоо woman гэдэг үгийнхаа одоо үсгээр л эхний таван үсгээр нь энэ бодлогоо нэрлэж явсан. За, well-being буюу одоо эрүүл оршихуй гэж, эмэгтэй хүн болгон эрүүл байж ич үр хүүхэд эрүүл байдаг. Эх үр эрүүл байх юм бол <clears throat> эх орон хүн ам эрүүл байдаг. Тэгээд ухааны болоод биеийн сэтгэлийн эрүүл мэнд бүхий л одоо зүйлээрээ эрүүл орших, эрүүл саруул орших асуудлыг хувь хүн өөрөөсөө эхлэх ёстой. Өөрийгөө хайрлаж чадаагүй хүн бусдыг хайрлана гэж бол байхгүй. Тийм учраас өөрийгөө төлөвшүүлэх, өөрийгөө эрүүлжүүлэх тал дээр өөрсдийгөө нэг номерт анхаарч өөрчлөлтийг өөрөөсөө хийе. За, энэ чиглэлээр нийгэмд бас тодорхой ажлуудыг зохион байгуулж энэ хүрээндээ эрүүл Монгол ээж хөтөлбөрийг одоо улс орон даяар хэрэгжүүлье гэдэг энэ санаачилгыг дэвшүүллээ. За, хоёрт нь бол opportunities буюу боломжууд. Тэгэхээр бидний өмнө эрэгтэй эмэгтэй гэж ялгахгүйгээр аливаа төрийн үйл хэрэгт гендерийн тэгш боломжийг олгож ажиллах нь өөрөө төрт ёсны үнэт зүйл байх ёстой. Төрт ёсны зарчим байх ёстой. Тэгэхээр энэ зүйл дээр бол одоо бид өөрт оногдсон энэ боломжуудыг хүйсийн асуудлаар биш, өөрсдийн мэдлэг чадвар, дадлага туршлага, ажлын гүйцэтгэлээрээ үнэлүүлж бусад дэвжих, хүлээн зөвшөөрөх асуудал бол чухал байна. Өнөөдөр улсын их хурлын одоо улсын их хурлаар батлагдсан хууль тогтоомжууд эмэгтэйчүүдийн асуудал бол дангаараа биш л те, хүйсийн тэгш оролцооны асуудал те. Бүх шатны сонгуульд одоо 20%, 30%, 40% гэдэг ингээ хангалттай одоо боломжуудыг нээж өгч байгаа. Гэхдээ өнөөдөр намын даргын хэлсэн үгэн дээр бас онцолсон зүйлийг би одоо Учрал даргын хэлсэн илтгэл дээр онцолсон зүйлийг би бас хэлэхийг хүсэж байна. Тэгээд энэ юу гэхээр энэ квот гэдэг бол одоо түр зуурын түр хугацааны асуудал юм аа. Бид эмэгтэйчүүдийн оролцоог хангахын тулд одоо аргаа ядсан л хэлбэр шүү дээ. А яг одоо боломжоороо бид нар үнэхээр эмэгтэй хүн хийж бүтээж байгаагаараа хүлээн зөвшөөрөгдөж чадах юм бол харин ч илүү бид бол одоо энэ хүйсийн асуудал ярихаас илүү, тэгш эрхийн тухай ярихаас илүү хийж бүтээх ажлуудынхаа талаар ярих ийм цаг хугацаа ирж байна. Тэгэхээр эмэгтэйчүүдийг бэлтгэх тухай асуудал биш, энэ боломжийг олгож нээх тухай асуудал, бэлтгэгдсэн эмэгтэйчүүдийг нээх асуудлыг дэмжинэ. Тэгээд Монгол Ардын нам бол эрэгтэйчүүд нь эмэгтэйчүүдийн төлөө гэдэг энэ бодлогыг хэрэгжүүлнэ. Харин эмэгтэйчүүдийн байгууллага нь эмэгтэйчүүд эмэгтэйчүүдийн төлөө гэдэг бодлогыг хэрэгжүүлье гэдэг энэ хүрээнд нэгдлээ. За, энэ хүрээнд бол одоо Монгол Ардын намын дэргэдэх Социал Демократ Монголын эмэгтэйчүүдийн холбооны дэргэд эмэгтэйчүүдийн академи байгуулахаар одоо бодлого зорилтоо оруулсан. Энэ бол намын мөрийн хөтөлбөрт бас туссан асуудал байгаа. Намын бодлого шийдвэрт туссан асуудал байгаа. За, гуравт нь бол motherhood буюу эх хүүхдийн асуудал. Ер нь эх хүүхдийн асуудал эмэгтэйчүүдийн сэдэв болчихсон. Хүссэн хүсээгүй энийг эмэгтэй хүн ярих ёстой гэдэг ойлголт нийгэмд хүрчихсэн. Тэгээ бид ярихаас ч өөр арга байхгүй. Ээж хүүхэд эрүүл байж ич эх орон эрүүл байна гэж бид хэлсэн. Тийм учраас энэ үндэсний аюулгүй байдлын асуудал, тусгаар тогтнолын асуудал болсон. Тэгээ Монгол улс үндэстэн эрүүл байж ич хүн ам зүйн өснө, хүн ам зүйн бодлого зөв явна, хүн ам өснө. Өнөөдөр урд хөрш маань 1.4 тэрбум хүнтэй, хойд хөрш бараг 150 сая хүнтэй байхад бид 3.5 саяулахна. Хүн ам зүйн бодлогоо бид алдаж болохгүй. Өсөлтийн хурдыг бууруулж болохгүй. Тийм учраас энэ хүрээнд 5 сая Монгол хөтөлбөрийг хэрэгжүүлнэ гэдгийг энэ бодлогодоо дэвшүүлсэн байгаа. За, дараа нь бол дөрөв дэх бодлого маань entrepreneur буюу шинэ бүтээл оновчтой санал гэж ярьдаг юм даа. Социал демократ үзэлтэй эмэгтэйчүүд бид бүгд л шинийг санаачилдаг, эрэлхийлдэг бай. Бүтээлч сэтгэлгээ хандлагатай байя. Энэ хүрээнд эмэгтэй хүн заавал гоо сайхан байх албагүй. Бид бүтээлч байх ёстой. Тийм учраас бүтээлч сарнай хөдөлгөөнийг улс орон даяар өргөжүүлж эмэгтэйчүүдийнхаа бүтээлч санал санаачилгыг дэмжиж ажиллана. За, тавд нь national values гэж байгаа. Nationalism гэж бас үзсэн ч болно. Тэгэхээр үндэсний. Үнэт зүйл энэ өв соёлоо хадгалах. Ялангуяа одоо өв соёл, өөх түүх, язгуур эрхэмшиг, төрт ёсны энэ эрхэмсэг оршихуйг бид Монгол хүн болгон дээдэлж мэддэг, өөх түүхээ хаанаас нь ч одоо хэн ч асуусан гадны хүний өмнө хариулчихдаг, мэддэг, Монгол эх орноороо бахархдаг энэ үндэсний үзэл санааг суулгах үнэт суурь нь өөрөө ээж хүн юм а, эмэгтэй хүн юм а. Бид өөрсдөө энэ талаараа өөрийгөө боловсруулж, цэгцэлж мэдлэгтэй байж ич үр хүүхэддээ зааж сургана. Нийгэмд энэ эерэг манлайллыг түгээнэ. Ингэж ээж Монгол хүний үнэт зүйл, Монгол хүн болсноороо бахархах энэ сэтгэл зүйг бид нар төрүүлж эх орон сэтгэлгээ хөгжүүлэх ёстой юм а. Тэгээ энэ хүрээндээ энэ таван бодлогыг хэрэгжүүлснээрээ бид бол одоо нэг эмэгтэй хүн өөрийгөө хөгжүүлээд явах, нийлээд нэгдээд хамтдаа бүгдээрээ бие биенийгээ хөгжүүлээд нийгмийн сайн сайхны төлөө явах бол илүү хүчтэй юм а. Тийм болохоор эмэгтэйчүүд бие биенээ дэмжиж She for she буюу эмэгтэйчүүд эмэгтэйчүүдийн төлөө гар гараа барилцан нийгмийн зорилгын төлөө нэгдэж алхацгаая гэдэг ийм уриалга бодлоготойгоор өнөөдрийн мөрийн хөтөлбөрөөр танилцуулж одоо сонгуульд нэр дэвшсэн. Тэгээ бас Энэ удаагийн бага хурлын онцлог нэр нь юунд байна вэ? Энэ удаагийн их хурал харьцангуй бас одоо цаг хугацааны хувьд нэлээд бас сар шинэ ойртсон цаг хугацаанд манай төлөөлөгчид бол одоо 89% эрстэй гэдэг бол хангалттай сайн ирлээ. Тэгээд бид дэвшүүлсэн бодлого зорилтон дээр бүгд нэгдэж чадлаа. Өнгөрсөн хугацааны үүх түүхээ бид мартаж болохгүй. Үеийн үед цаг хугацаанд энэ одоо намын дэргэдэх Монгол Ардын намын дэргэдэх эмэгтэйчүүдийн байгууллага 31 дахь жилдээ үүх түүхээ бүтээж яваа. Энэ цаг хугацаанд өмнө нь одоо манай Алтай ерөнхийлөгч, Оюунхорол ерөнхийлөгч, Цогзолмаа ерөнхийлөгч, Сарангэрэл ерөнхийлөгч, хамгийн сүүлд одоо Булгантуяа ерөнхийлөгчөөс би ажил авч байна. Тэгэхээр энэ таван ерөнхийлөгчийн удирдлага манлайлалд ор манай Монгол Ардын намын дэргэдэх эмэгтэйчүүдийн байгууллага өөрөө энэ түүхийг бүтээж чадсан. Цаг хугацаа бүртээ хамгийн онцлог шинэлэг зүйлүүдийг гаргаж тодорхой алхмуудаар дэвшлийг гаргаж ирсэн. Одоо цаашдаа бид энэ эмэгтэйчүүдийн 40%-ийн квотын энэ боломж олдож байгаа энэ цаг хугацаанд энэ боломжийг бид нар энэ зам харгуйг нээж өгсөн энэ зам харгуйг илүү тод гэрэлтүүлэх үүднээс бид өөрсдийгөө л бэлдэх, өөрсдөө л эв нэгдэлтэй байх, өөрсдөө л эх оронч сэтгэлгээгээ төлөвшүүлэх ёстой л гэж ингэж үзэж байгаа. Тэгээ энэ нээсэн зам мөрийг илүү дардан, илүү гэрэл гэгээтэй байлгахын төлөө энэ байгууллагыг бас одоо хамт олонны эв нэгдлийг хангаж эмэгтэйчүүдээ бас нэгтгэж, хүчийг нэгтгэж хамтдаа бас нийгмийн сайн сайхны төлөө ажиллах зорилгоо хэрэгжүүлнэ гэж бодож байна. Баярлалаа.